Хөдөө нэгдлийн тэмээчин хөөрхөн бүсгүй сайн байна уу? Сэгс цагаан богдод нь сэрүүн унах болоогүй юу? Аа, сайн зочоо дөөхөө. За, сэг цагаан богд сэрүүн унсааг өгшөө. Чи ч одоо яаж ингэж холбогдоод байна аа? За, Unitel-ийн гэр интернет ингэж ийм сайхан төхөөрөмжтэй болсон. Одоо гэрээсээ л интернеттэй холбогдоод байна шүү дээ. За, хана нэг л юм захи. Тэр гэр интернетийн сонголтын картаас бүр ахиухан аваад ирээ. За, тэгье тэгье. Хүүхдүүд унтахаар Vida Card. За, тэгье. Чи өөрөө холбогдоорой. Одоо ч захиа үч хэрэггүй гэртээ гэр интернеттэй амар болчтой.